Сайн уу? Сайн уу? Сайн уу, Энгэнэ? За, ямар цаг агаар дуртай? Нартай өдөрт дургүй. Бүрхэг өдөр, бороотой өдөрт их дуртай. Бүрхэг, сэрүүхэн өдөр. Яг одоо чиний сэтгэлийг хөдөлгөж байгаа зүйл, хамгийн гоё зүйл юу вэ? Сэтгэл хөдлөж байгаа зүйлээ. Voice show. Сонсдог дуунуудаа сонсоол тэгэл гоё дуунууд болол. Азийн дугаар. Би яг дугааруудыг эмэгтэй эрэгтэй гэж ялгадаг хгүй жоохноосоо. 5 6 тэгээд 3. Азийн дугаар 7 9. За, утсан дээр хамгийн сүүлд авсан зураг чи юу? Циркийн тайзны зургийг авсан байхаа. Дээдэлтэй. Утсан дээр хамгийн сүүлд авсан зураг юу вэ? Хамгийн сүүлд авсан зураг найзуудтайгаа авсан уу өчигдөр? Өмсөх дургүй өнгө. Ягаан. За, өмсөх дуртай өнгө. Хар, улаан. Ер нь дандаа юм бейж, бор завсрын өнгө амар дуртай. Өдөрт дунджаар хэдэн төгрөг зарцуулдаг вэ? 7000 эднэр хаа. 20-оос 30 мянган төгрөг бол ялцуу зарцуулдаг. Идэх амар дуртай. Пицца эсвэл паста? Пицца. Паста. Дуртай нэг спортоор нэрлэвэл? Усан сэлэлт. Сагс. Хамгийн сүүлд интернетээс ямар бичлэг үзсэн бэ? Off on Off гэдэг хамтлагийн нэг дууны бичлэг л үзсэн баг. Инээдтэй бичлэг үзсэн. Гэхдээ сайн санахгүй байна. Юуны орд вэ? Охин. Загасны орд. Зурхайд итгэдэг үү? Итгэдэг шүү дээ. 100% итгэдэг гэж хэлэхгүй л те. Гэхдээ 75 ер нь бол итгэнэ. Баримжаа бол авдаг. Дуртай амттан. Аа, шоколадны дөл. Шоколад орсон бүх юм. Супер хүчтэй болвол ямар хүчтэй болох вэ? Телепати. Цаг хугацаа удирддаг. Чиний шүтдэг амьтан чи юу вэ? Эрүүс байна. Ер нь шавж мууранд. Чамд юу хүссэнээ хийх 18 хоног байгаа гэвэл юу хийх вэ? Аялна. Шүхрээр үсрэн хийх юм зөндөө шүү дээ. Би дэлхийгээр тойрч аялна. Уулзахыг хүссэн хүмүүстэйгээ уулзна. Муур эсвэл нохой? Нохой. Муур. За, айлын хэд хүүхэд вэ? Айлын бага. Том. За, өглөө сэрээд хамгийн түрүүнд юу хийдэг вэ? Өглөө сэрээд дуу сонсдог. Шууд босоод кофе уух гэж ярьдаг. За, баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа. Зүрээ.